Интернет унаа бол яах вэ? Интернет аймар унаад байна. Одоо яах вэ? Угаасаа хүн цуглахаар юм. Ойрхон цогц үед юм. Ядаргаа юм. Харин Яа, Дорнод аймгийн холбооны нэгдүгээр волейбол спортын мастер Төмөр тогоогийн энх түвшингийн нэрэмжит замын хөндийн нээлттэй тэмцээн. Эрэгтэй бөглөний аваргын дөг тоглолт талаар эхэлсэн. Тун гоё өрсөлдөөн үзнэ хоёр багаас. Бүрээ шаар. Тэр татал. За, хоёр багийн нээлттэй тоглолтоор маань харьцаа 1-1 болоод эндсэн. Ер нь бол за үзэгчдээр дүүрээд интернет бол маань жоохон хэлбэлзэж байна. Үе үе гайгүй. Тэгэл ер нь жоохон интернет нэлээд муудчлаа. Халтар буцаагаад дараагийн тоглолтоо мөнх жаргалаар ирсэн тоглолт амжилттай болсон. Пас оруулж байгаа юм байна. Батцэрэг оруулжээ. Бидэг өрөн мөгөн онон дэрвэлтэй болсон онооны харьцаа 2-1 боллоо. За, бид хоёр дээр тогтоогод өгсөн. Хаалтны гар дагуулж үзлээ. Захын хаалтны гар явж байгаа юм байна. Хаалтны гартай тоглолт авсан. Болохын ирээдүйг бол манай нэлээд хоёр боллоо. За, энэ тоглолтын өмнө эрэгтэй бөглөний хүрлийн дөг тоглолт явагдсан. Хүрлийн талын дөг тоглолтон дээр 2-1 харьцаатайгаар тэрийн зэргийн тэг 108 дугаар ангийн баг хожил авснаар хүрлийн талын болол биелүүллээ. Эмэгтэй богдоос Голдон бол аварга болсон байна. Мөнгөн далыг хилчин хөлөг болсон байна. Онооны харьцаа 3-2. Батцэрэг давалтыг гүйцэтгэнэ. За, нэг дөрөв жоохон юм аа. Дөрөв рүүгээ холболт өгсөн. Тэргэлийн тоглоо. За, жоохон яарсан байгаа болдын тэргэл. Тодны иргэнээс орж ирээгүй байсан бөмбөгөн дээр буюу эсрэг багийнхаа орон зайд байсан бөмбөгөнд түргэлж хүрээд бөмбөг хуралгаж явах юм. Хоёр онооны тэргэлт оноос авдлаа. Онооны харьцаа 4-2. Я, дараагийн бөмбөгөн дээр бас пассгүй довхойг олголоо. Хоёроор довхойгүй. Нэлээн зайтай холболт байна. Хас Эрдэнэ довхой. Хас Эрдэнэ 5-2 олголоо. Хас Эрдэнэ. Я, гав гоё шангалж байна да. Зэрэг. Тэргэлийн довхой. Газар хаалтар буцаасан дараагийн бөмбөг хоёрын хаалтаар сулраад унсан. Хоёрын хаалтаар сулраад унсан. Билэг хөрөнгө баг зоноо төлөө. Онооны харьцаа 3 болж салж байна. Ширгэн давалт байлаа. Хоёр дээр хаалт задалсан, хоёрын хаалт нийлсэн. Довтолгоон нарыг сайн хамгаалсан. Тэр довтолгоонд Эрдэнэ довтолгоо. Яа, албан болж довтолгоо шүү дээ. Албан болж довтолгоо гэдгийг зайтай бөмбөгөр гутан тавьширсан одоо хаалт сая. Я, оноо 6 3 3 онооны тэргүүлэлтээ. Борхон ирээдүй баг нас алсан. Борхон мөн. Оноо 4 6 2 онооны зэрэг. За эрүүгийн тоглогч ер нь амар шийдэгдэхгүй тоглолт та. Аль хэдийн дээд түвшин тоглолт олон үзсэн бүрэлдэхүүн бол маш зузаан бүрэлдэхүүн байж шүү дээ. Аль хэдийн лигийн 2 3 тоглогчтой. Билэг бүрэн баг лигийн 3 тоглогч байгаа. Араг дээр аваад солилцоогоо хийгээд солигдоод ээд голын багч хоёр солигдоод талбай дээр хоёр тоглолцоод байгаа. Тэр асуудал байхгүй. Ганц оноогоор ойртож ирсэн Мөнхбатын тэргэл давалтаг бүсэлсэн. Хас эрдэнэ толгой хоёрын хат нийллээ. Арын намгаасан гэрэл зулман. Дараагийн бөмбөг гараа татаж ирэх юм Даашгамын алт. Хатны гарцаа орлоо. Оноо 7-5. За SG Ox клубын тоглогч Баттамгалийн бэлэгт Бэлэгсайхны гэрэл зулман. Орхон ирээдүйн багаас тоглож байгаа. Хас Эрдэнэ байна, Амар жаргал байна. Ер нь дээд түвшний тоглолт олон үзсэн. Туршлагатай тоглогчдод одоо. А билэг бүрэн баг бол ерөнхийдөө нэг үеийн тоглогчид идэвчүүдэд олон тооны алдсан, хөгжин лигийн мөнгө авсан, дээд лиг тоглосон гурван тоглогч байгаа. Хатас утсан байгаа дараагийн тоглогч Хас жаргалын довтолгоо. Хоёрын алсаас босоод нутсан тоглохын амжилттай болж 6-5 болгон үргэлжилж байна. Бацгийн аз жаргал. За эмэгтэй 11 баг өрсөлдөж Golden Ball аварга аваад хилчин мөнгө авсан байна. А эрэгтэйгээс 22 баг өрсөлдөж 22 багаас 2 баг бол аваргын төлөө медаль гүйцэж шүү дээ. 2 мөнгө дээр Баттамгалийн гийм мэлэг тоглолт явууллаа. Билэг 8-6 болголоо одоо. Гоё пас байна. Хаасны дээгүүр нь довтолж байна. Аз жаргалын толгойноо тоглож байгаа. Өөрөө ч гоё өсвөрлөг бэлэглэг тоглогчтой Бацгийн аз жаргал. Оноо 7-8. Гоё пас бас ирнэ. Тэр толгойн гэрэл золмонгийн толгой. Дөрвийн толгойн дээр сэрж байгаа хоёр алцаа сэрж байгаа. За тоглолтын эхнээс Борхон ирээдүй баг 2 оноо хадгалан тоглож байгаа. Бэлэгтийн давлалт. За SX хоёр тоглогч саяхан Hobby Cup клубийн аварга тэмцээнд аварга болсон. SX-аас олон тоглогч ирсэн. Дээд лигийн тоглогчид олноор ирлээ энэ бол. Оноо 8 9. Нам явлаа. За гэрэл зулам бол тал тал дээр тоглоно. Өндрийн толгойд явна. Голд нам хагасааш явна. Холбож тоглоно гэрэл зулам. Тал тал тоглоод харагдана даа. Хорсон мөнх жаргал Хас эрдэнэ хамгаалал оновчтой дөрөв гол хоёр гол холбож явуулсан гартаа тоглосон. Аз жаргал гартаа тоглолоо. Шигшээ 6-гийн зоонд тоглосон хоёр баг шүү дээ. Шигшээ 6-гийн зоонд тоглосон хоёр баг байгаа. 11-8 дээр завсарлагаа авсан. За, энэ шууд амжилттай оноо гацсан байгаа маань манайхаа гэж янзлаа. 13 9. 13 9 болсон шүү дээ. За, 10 13 шүү. Оноо юу болсон? Оноо юу болсон? Тэр үдээс хас эрдэнэ гас эрдэнэ Ганболдын зэрэгэл хаалт орууллаа. Ганболдын зэрэгэл заагаад оноо хойшлуулсан. 11 13 боллоо. Хоёр онон дээр оноо хойшлуулсан завсарлагыг авч байна. Борхон ирээдүйгээс завсарлагыг авлаа. За, хоёр явлаа зэрэг. Тор үзээ. Билэг өрийн багийн хаалт бол тор дээр алдаа боллоо. Нам баггүй. Дөрөв носгоо явлаа. Жиргэлийн носгоо. Тор үзэж байгаа юм байна. Торны алдаа үдээсэн шиг байна. Билэг өрийн баг руу бөмбөг шилжсэн. Одоо сүүлийн тоглолт юм шүү. Одоо ингэж мутаалаа гарах. 12 14. Хас шугам дээр эргүүлсэн тоглоом дээр мөнгөчингийн хамгаалалт замстай болсон. Тарнаас тоглолт хийсэнгүй. 15 12 боллоо. Газар нөхөө за, энэ удаа хаасан шиг нэг юм булан дээр хамгаалах оновчтой талтаар хэсэг бөмбөгдөр толгой авахгүй сул. Дөрөв нөхөө хас эрдэнэ толгой явсан шугамын хаалт. Мөнхболдын дэргэл ямар гоё мэдрэвэ. Яа, хаалтаа сууж гараа сууж байгаа хамгаалтад болсон. Сайн бай шүү. Элэг өрөмгөөс Бацгийн ад зэрэг нөхөөс мэдсэн авсан онооны харьцааг 13 15 болгож ойртолоо. Я, гараг нөхөө нэг машин зогсуулсан гас ирдээ. За, энэ удаагийн холбооны хүчтэй дотор хаалтнаас гарч оноо шалгалаа. Алид холбогчтой учраас яаж ч хийсэн пассан дээр холбогдсон хоёр засаж тоглоомнуудаа явуулж байна. За онцгой оновчтой хийсэнгүй. Дотоод талбай гадна унасаар 17 14 болж 3 онооны тэргүүлийг авсан Борхон ирээдүй баг. Гоё баг бүрдүүлсэн байх шүү нээлттэй тэмцээн дээр. Аз жаргалын толгой, аз жаргал голын алсан бэлэг сайхны гэрэл мөн. Хаагаад 18 14 боллоо. За тоо зэвсэг үе дээр 4 онооны тэргүүлэлээ авлаа да. Билэг өрөн багаас тасралгаа авч байна. Я сайн боллоо. Тас эрдэнэ давуулаад болчлаа. 5 онооны тэргүүлэл за эхний үеийн ажиллаж юм. Авч бүрэн боломжтой тэргүүлэлч авлаа да. Аз жаргалын нохоо. Дээрээс гарч ирсэн дээшээ тал руу ирж байна. Бацгийн аз жаргал 15-аар 9 болж харьцууллаа. За солилцоо бэлдсэн байна. Тэмүүдэн хаалган дээр орж ирж байна. Я хэдийн тоглолт яаж байгаа гэлээ. Гэрэл цолмон. За 5 онооны тэргүүлсэн эхний хэдийн тоглолт хийж тоо. Амар жаргал авах хэсэг нь. За ихийг хүлээж авлаа толгойг болсон. Төгсгөлийг тоо гадаагаад явуулсан. Батамгалын мэрэг тун гоё эмсэг төгсгөл харууллаа да. Тавтай өрхөн өмнө дээр гараад ирсэн хаалтны гарыг тун гоё мэдэж гартаа тоглолоо. 21 15-аар эхний ээлжийн тоглолтын ажлыг авч ээлжийн харьцааг нэг тэг болгож өөрчиллөө. Борхон ирээдүй баг. За эхний тоглолт ямар агуулгатай явах вэ? Эхний ээлжийн тоглолт их 6 онооны тэргүүлэгч бас нэлээн давуу талтайгаар төгсгөл шүү дээ. Хоёрдугаар ээлжийн тоглолтод Билэг өрөн багаас хэмжээ тоглолтод орлоо. Аз жаргал тоглолтыг эхлүүлсэн. Гэр толмогийн толгой гоё дээрээс ирсэн толгой явуулаад хоёрын хаалтны дээгүүр болохоор эхний оноогоо авлаа. Маш сайн дээрээс цохилоо. Я рухыг солгосон доо. Мөнхтийн дэргэлж талбар ойртуулсан суд мөг явна. Тэр образ хийсэн гар тавин бөг шугам дээр хамгаалсан хэлж. Гамбас болгоод тоглож байсан. Пас Хурдаа. Гамболын дэргэд оноогоо өглөө. Онооны 2-2. За дараа нь 2 оноо алдчихлаа. Гомнол мөнх давлалт. Яа нэг дөрөв гоё байна. Гэрэлтэн пас авсан ганцын алдаа. Тэрэгний алднаас гаргаж байна Азжаргал. Азжаргалын нутгийн амжилттай болсон. Оноо илүү. Хаалаа. Тэрэгэн дээр хаалаа. За эхний ээлжинд тоглолт хэсэгт ирсэн байгаа. Алтан далай ойрхон байна. Хоёр оноогоор халдах гот нөхцөл авч байгаа юм байна шүү. Тасрал үзэх яажээ. Тэргэлийн толгой. Ар дагвар жаргалын хамгаалалт оноочтой болсон. Хамгаалалт ороод ирсэн Гамболдын дэргэд болсон. За дараалан хамгаалж болсон. За хоёр талбай дээр Сэлэнгийн их олон байгаа манай. Сэлэнгийн эрээгийн бэлэгт байна, Амаржаргал байна. Сэлэнг аймгийн спорт сургуулиас гарч ирсэн идэвхтэй олон амжилттай тоглогчид бэлэг өргөн багаас тоглоцгоож байна. Оноо 3-4. Аз жаргал толгой басаад орсон гол талбай гаднасан. Я бат зэрэг гол оноо боллоо. Хатаа байсан бэ. Ганцхан мөнгөөр бэлэгтийн хамгаалалт сайн. За манай энэ бол ийм шүү дээ. Бэлэгт хамгаалсан юм дээр Гэрэл Соломон Баттай сайхан холбоод гүйцэтгэх. Өөрөө бас холбогчоор тоглож ирсэн тоглогч нэг. 6-4 болголоо. 2 онооны тэргүүлэлт авлаа. Тэргэлийн толгой гартай. Цагаан. Я Батбатрын тэгээ. Азаргалаар явлаа хаасан амар жаргал нэг болсон. Амар жаргал явуулсангүй. Багийн За осолтын зүг гэж байна. Хоёр хийж тоглолтын илүү үе. Онооны харьцаа 7-8. Гэр цулмгаар явлаа. Гаалны гар байхгүй. Эндээ эргүүл харагдаж байх юм. Онооны тэргүүл байхгүй болсон. 8-8 дээр тэнцлээ. Давсан дутлаа. Азаргал гаалны гартай ард хас эрдэнэ хамгаалж байна. Хоёрын аз жаргалын тосгоо шинжсэн. Наадмын тоглолтоор хоёр багт аль алинд нь аз жаргал байгаа. Хоёр багш одоо шигшээ зургаар орж ирээд зоондоо бас гурван ээлжийн тоглолтоор тоглож хийсэн хоёр багш шүү дээ. Оргилог тоглолтоос нэг амар дуусчихгүй байх. Дахиад хоёр оноо саллаа. Дөрөв гол болох явсан товслоо. Яа алдарга дээр товслоо. Хаалт нарын зэн дээр тоглож явуулж байна. Аз жаргал. Оноо 9 10. За энерги клубээс хас жаргал, Мегастарс клубээс Баттулга, SG Ox-оос Голд, Ганболдын Тэргэл биедээ. Бэлэг бүрэн багт. Гурван тоглогч байгаа. Талбайд хоёр нь гарна. Ардаа солигдоод тоглож байгаа. Тэрийг Он чатар чиглэл. Я хоёр атар судраад урд цулмаг ороод ирсэн. Ганц яал гэрэл золмог яал. Тоглохгүй нэ. Тоглохгүй нэ 12-ээс боллоо. За хоёр дахь тоглолтын эхэнд 4-2 дээр эхний завсарлага авсан шүү дээ. Бэлэг бүрэн энэ үе дээр энэ чухал эхний завсарлага явж байгаа юм. За нэг завсарлага жоохон ихт явцсан байгаа шүү. Билэгтийн давалт байна. А оромжтой Тоглон нарын хамгаалалаас шүү. 13 9 боллоо. 4 онооны зөрүү үүслээ. За эхний өдөр төгсгөл хоёр дахь тоглолтын дундаа санаагаа алдаж байгаа. Алтан медаль их өрхөнд бол хожсон нь хожигдсон мөнгөн медалийн болол биелүүлнэ. Хөрөнгө медаль хэлийн зэргийн 108 дугаар ангийн баг тамирчид хөрөнгө медалийн болол хангасан. Яа, татгоогоо ярилцсангүй хоёр араас гэж бодсон юм да. Сул оноо өгөөд байх юм да. 14 9 болсон үлдсэн завсарлага авт одоо дасгал жуулагч. За таван номерыг яаж ярих вэ? Хамгаалж явах хэрэгтэй харагдаад байна шүү. Элэг бүрэн баг. За шигшээ зураг орж зонд тоглосон учраас нэгнийх яаж тоглолоо бас зэн учиртай тоглохгүй гэдгийг нэгнийх хараа бас зэн гадар бэлдэж гарч ирсэн байгаа тодорхой. Давалт амжилтгүй боллоо. 10 14 болж өөрчлөгдсөн. Багийн omноглогч Мөнхчингийн давалт явна. Я дөрөв дээр гоё засаад олцлоо. Аз жаргалаар болохоо явсан. Сайн цуврууллаа. Мөнх жаргалын хатгалт. За толгой тоглолтын довтолгоход антиритмээр оруулж харсан юм да. Гар зориулах гэж хязгаарлах чимтийн нас гаргаж болсон байна. 11 14. Я тоглолтын дээр сууж болохоо явуулсан. Хоёрын албаны голоор орж байгаа хүмүүн дээр суларч байгаа хүмүүн дээр хамгаалахыг суусан мөнх шингийн хамгаалалт. За энд нунагаж байна. Гэрэл Цолмон мундаг зай гарлаа. Зайг нураа асуудал явж байна. Ямар дагагч Тэгээд яа хасны гарцаа зүйлээ. Хасны гарцаа байгаа жоноо гарснаар 12 15 болгож явж байна. За төгсгөлийн шийдэн дээ. За Гамболын тэргэл давалтан дээр орж ирсэн тэргэлийн давалт аюултай л да. Энэ тавын булан интернет орж байгаа давалт. Үнэхээр сайн давалттай. Олон мөнгө авлаа. Ганц зэрэг холболтоор хоёр дээрээс толгой сонгох гэж үзсэн болсонгүй бэлэгтийн ганц зэрэг холболт. Аз жаргалын нутгаа 14 13. За болон 90-ээс Батзориг давалт руу гарч байгаа. За гол төдийлөн давалт харагдахгүй байна. Намын дэмжүүлэх хэрэгтэй байна. Хамгаалагчийн давуу талаа гаргаж тоглох ёстой. Билэг бүрийн багийн хувьд тэрэг дээр тоглохоо сонгосон хамгаа зоногчтой болсон. Хас эрдэнэ Суланбүг. Я дараагийн нийгэм дээр шугамын Хүүхдийн тэргэл дээр хаалаа. Аз жаргал хагаад голдолцлоо. Эргээ дөрвөн онооны тэргүүлдээ авчлаа. Яа өөрөө пас өгөөд явсан Дамаржаргал хойш явсан мөнгөн дээр Мөнхжаргалын онолт зөв болсон аваад ирсэн. Гартаа эргүүдээ. Дахиад хамгаалсан Мөнхчингийн хамгаалалт танд тэрэнд дээр оруулсан. Аз жаргалаар хуурлаа. Баттулга хамгаалалтаа хийсэн сөрөг довтолгоо явах боломжтой бөмбөг байна. Хаалхны ард хас эрдэнэ хамгаалалт хоёр дээр холболт ирсэн. Аз жаргалын нутгаа гэдэг. Хамгаалсан тоглолт байна да. Боломж ихгүй дараас нь довтолгоонуудаа угсрал довтолгоонуудаа явууллаа. 18 14. Шугам руу явж байгаа давалт байна. Явж боломжтой бөмбөгөө. Ямар гоё засаж тогтоож холбоо Мөнхчин. Сангаа бололт байлаа. Хархан паасан дээр тун гоё юмсаг довтолгоо явуулчлаа. Нам да. Яа хамгаалтыг Баттулгын хамгаалтыг хаалт байгаа намд болох нэг тун гоё мэдэрч суулаа шүү. Дахиад явлаа. Хоёр дахь хамгаалсан мундаг хамгаалалт биш шүү дээ. Тоглож боломжтой бөмбөг шүү дээ. Урд хоёр тоглогч. Яа. Баттулгын дараа хамгаалтууд. Тоглолт үргэлжлүүлэхээр хамгаалтууд байсан юм да. Алдлаа. Хаалт явж байгаа хоёр намын довтолгоо нэг болсон ирлээ шүү дээ. Яа хас эрдэнэ давалт руу гарсан байна. Тавслаа. Газар ирсэн бөмбөг хаалт оносон. Амар жаргал агаад алтан медалийн ажлын тоон дээр очиж байна. Борхон ирээдүй баг ажлын тоон дээр ирлээ. Аз жаргал яа дараагийн боломжийг алдсангүй. За ийм бүртгэл эсрэг одоо дараалан дөрвөн оноо явуулна гэдэг бас нэлээд хэцүү даваа л да. Хон хэцүү даваа авчихна. Төгсгөл яаж явах нь харцгаая. Гэрэл Цолмонгоор дутгаа яваад төгсгөл хийлээ. Янгаар авардаг тоглолттой Борхон ирээдүй баг хоёр тэгээр хожил авч аваргын бол хангалаа. Билэг өрн баг мөнгөн медалийн болзлыг бэлэглэж байна. Эрэгтэй бөмбөгөөс сөрөг тал эцдэр хөлийн цэргийн Тэгнэг 108 дугаар энгийн баг болзлыг бэлэглэсэн. За 13 дахь тэмцээний шагнал гараад бол хаалтын үйл ажиллагаа болгох болно.